Найдахад би одоо ч тулдахад сэргээх ухааныг таниулсан божгол. Зөвийн үйл чиглүүлсэн хөтөч, зүтгэлийн зүтгээгээр тусгасан замч. Өөрийгөө уучлаж хайрлахаас эхлэн, өрөөнийг уучлаж дэмжихээс эхлэн, байгаа бүхэндээ талархахаас эхлэн, байхгүй бодит мэт төсөөлөхөөс эхлэн. Бодлын түгжрээг мулталж уужихад, бусдын үйлдэлд баярлах болно. Ухаарах боломж олгосонд талархаад, өргөж тэмүүлэх итгэлээр өнгөлнө. Өөрийгөө уучлаж хайрлахаас эхлэн, өрөөлийг уучлаж дэмжихээс эхлэн, байгаа бүхэндээ талархахаас эхлэн, байхгүй бодит мэт төсөөлөхөөс эхлэн. Итгэлийн хүчээр ухамсар сэрнэ, ирээдүйг эгэлгээр харах болно. Эвийн хүчээр үйлс бүтнэ, эцэст нь өөрийгөө таних болно. Өөрийгөө уучлаж хайрлахаас эхлэн, өрөөлийг уучлаж дэмжихээс эхлэн, байгаа бүхэндээ талархахаас эхлэн, байхгүй бодит мэт төсөөлөхөөс эхлэн. Эрүүл хүсэл урам сэргэнэ, итгэл төгс эрчимтэй эдгэрнэ. Сэтгэлийн сайхан үйлс бүтнэ, сэрж ухаарахад амьдрал дэржинэ. Өөрийгөө уучлаж хайрлахаас эхлэн, өрөөлийг уучлаж дэмжихээс эхлэн, байгаа бүхэндээ талархахаас эхлэн, байхгүй бодит мэт төсөөлөхөөс эхлэн.